За, сайн уу guys. Юу цаана бүгд өнөөдөр мэдрэгье. За, энэ бол USD-yen, EUR-USD, Nasdaq 100 нарын анализ байх болон тэгээд гялцуулцгаа USD-yen. За, USD-yen бол мэдээж одоо major нь бол ийм аптай байтай хөдөлгөөн. Гэхдээ Tourism төлөвлөгөө нь 2 дахь удаага ирнэ гэдээ бид нар ерөөхдөө яриад нийлээ удаж байгаа нөхцөл байдал байгаа. Тэгээд ерөөхдөө Tourism төлөвлөгөө 2 дахь удаага ирээд амжилттай бол дээшээ импульс явах гэдэг тий. Окей. За, одоо minor нь бол down trend selling zone-тай байгаа. Tourism төлөвлөгөө нь энэ орой энэ ёроолын хооронд Tourism төлөвлөгөө 38.2, 23.6-2-ийн хооронд байгаа. Ерөөдөө бол яг энэ левел дээр буюу 144, 716 болон доошоо бол 143, 346 руу бол ирэх боломжтой юм байгаа. Боломжтой гэж хэлж байгааг анзаарсан баг. Юусгүй гэхээр энэс өмнө buying volume ингэж орж ирж байгаа нь бол надад их тийм таалагдахгүй байгаа. Тэгэхээр buying volume ингэж орж ирсэн хөдөлгөөн үндсэндээ бол буцаад ирэх хүндэр магадaltaй гэж харж байна гэсэн. Окей. За. Өндөр магадaltaй ч байх те ер нь магадлал байгаа л гэж харж байна гэсэн. За тэгэнгүүт одоо биднэрт юу байна гэх юм бол 4 цаг руу шилжиж харахад 4 цагийн үндсэн down trend selling zone хөдөлгөөн харагдана. За үндсэн 4 цагийн down trend selling zone хөдөлгөөнөр бол бид нар ерөөхдөө юу болж харах гэдэг нь гэхэл за эндээс ийшээ уналт бол гүйцэтгэгдсэн, эндээс ийшээ уналт гүйцэтгэгдсэн, одоо эндээс ийшээ уналт гүйцэтгэгдэхгүй гэдэг асуудал яригдж байна те. Окей. За өмнөх харж исэн уналтууд бол бүгд явсан байгаа. Окей. За тэгээ Fibonacci-гийн 50-тай 45 явах боломжтой гэж харж байсан. Гэхдээ асах ерөөхдөө 27 дээр гатсан. Үндсэн нөхцөл байдал маань яг одоогийн байдлаар ёроолтой орой энэ дэр байхгүй учраас энд ёроолтой энд оройтой гэж үзэгдээд үндсэн хөдөлгөөн Fibo маань доошо шилжээд за ерөнхий хөдөлгөөн маань ерөөхдөө л down trend, selling zone, tourism хөдөлгөөн 2338.2-ийн голд. За тэгээ үндсэн хөдөлгөөн маань ерөөхдөө доошо чиглэлтэй унах боломжтой хөдөлгөөн харагдаж байгаа. За тэгэхээр доошо унлаа гэж бодоход 4 цаг дээр ерөөхдөө юу байна вэ гэд харах юм бол энд нэг ёроол байна, энд нэг орой байна. Энэ хоёр дэхтэй баг голчлоод ингээд авах бах. Тэгээд энд ёроол байгаа. Тэгээд энд ёроол байгаа байдалтай. Ийм хөдөлгөөн байна. Тэгэхээр хөдөлгөөн маань яг одоо доошоо бол ерөөхдөө энэ ёроол руу чиглэлтэй унж орж ирээд дараа нь бол эндээсээ хөдөлгөөн доошоо энэ хүртэл унах боломжтой байгаа. Гэхдээ тийм ер нь бол ийм байгаа. Тэгээд эндээсээ tourism хөдөлгөөн ирээд үндсэн хөдөлгөөн маань цаашаа явахгүйгээ шийднэ. Тэгэхээр одоо бол үндсэн хөдөлгөөн дээр шууд sell ярьж бол шууд байдлаараа бүрдсэн байна гэсэн үг. Гэхдээ daily ч гэсэн down, 4 ч гэсэн down. Тэгэхээр 30 минутын дээр бол sell ярьж ерөөхдөө гарах эсхийг шийдэх ёстой. За эндээс ингээд ерөнхий down чиглэл selling zone явсан, tourism хөдөлгөөн нэлээ аюултай энэ дээр ирсэн. Доошо импульс явсан, орой бүрдүүлсэн. Импульсаа хийсэн. Одоо эндээсээ дээшээ бол буцаад энд reverse хийж орж ирээд доошо down reverse-ийг үндсэн хөдөлгөөн маань хийгээд буцаад дээшээ, буцаад доошо гэд буцаад дээшээ үндсэн хөдөлгөөнийг хийсний дараа буцаж доошлж байгааг харж байна. За ерөөдөө бол яг 4 цаг бол tourism хөдөлгөөнөө 30 минутын апаар авчирсан. Эндээс хоёр төрлийн нөхцөл байдал үүсч болно. 4 цагийн tourism хөдөлгөөн үргэлжлээд дээшээ гарч ирээд эндээс reverse хийгээд доошо буцаад унж болох юм. Эсвэл хөдөлгөөн маань шууд энэ доотлолтой эвдрэл үүсгэж болно. За энэ доотлолтой эвдрэл үүсгэнэ гэхээр ингэж гарч ирээд ингээд унж болох юм гэсэн хоёр төрлийн сонголттой хөдөлгөөн уналтыг гүйцэтгэж болно. За 4 цаг дээр бол ерөнхий tourism хөдөлгөөн цаашаа үргэлжлэхээр болох юм бол daily time frame-ийн ёроолын дэмжлэг одоо даралт болж байгаа зон руу орж ирэх шаардлагатай болно гэсэн. За 4 цагийн үед энэ харагдаж байгаа энэ ёроолын дэмжлэг бол одоо хэрэггүй болсон учраас энэ ёроолын дэмжлэг дээр илүүтэйгээр тулгуурлаж явж байна. За энд reverse гэдэг үндсэн хөдөлгөөн ап болоод апаасаа энд ёроол үүсгээд ингэсэн. Энэ ёроол бол байж иж болох юм. Энэ ёроол орой хоёр ерөөхдөө хамтдаа байр суурьтай харагдаж байна. За ийм нөхцөл байдлууд харагдаж байна. USD-yen бол нэг иймэрхүү евро USD дээр өндрийг болж байна. Евро USD дээр бол унаа удахгүй уналт орж ирэх ёстой байгаад байгаа. Тэгээ евро USD-гийн daily бол ерөөхдөө major-ны down-тай хөдөлгөөн. Minor-ийн хувьд бол minor үндсэн хөдөлгөөн маань ерөөхдөө аптай байгаа. Шалтгаан нь юу вэ гэх юм бол major-ын down-ы impulse хөдөлгөөн явснаас хойшоо энд impulse хөдөлгөөн яваад tourism хөдөлгөөн ирсэн шүү дээ, тий. Tourism хөдөлгөөн ирээд tourism хөдөлгөөн ханаагүй байгаа учраас дахиад tourism хөдөлгөөн хоёр дахь удаа шалгаж ирээд тэгээд унах шанс бол байна гэж харж байгаа. За тэгэнгүүт евро USD-ийн хувьд бол яг одоогийн байдлаар daily-гийн энэ ёроолын дэмжлэг одоо даралт болж өгч байгаа зоон руу альтин аваад орцсон. Одоо энэ бол нэг хэрэгтэй биш. Гэхдээ яг зүгээр энэ хүртэл өсөх шалтгаан нь энэ байгаа. Гэхдээ энэ хүртэл өсөхгүй. Ягаад вэ гэх юм бол buying volume бол асар бага байгаа. Тийм учраас үндсэн хөдөлгөөн буцаад доош унах өндөр магадaltaй.
За буцаад доош унахаар боллоо гэж бодъё. Тийм бол ерөөдөө энд заавал одоо daily-гийн эсрэг 4 цагийн эсрэг унах ёстой шалтгаан нь resist байх албагүй яг байж болно. Энэ resist дээр тулчаад унж болно. Эсвэл бол эндээсээ шууд уналтыг гүйцэтгэж болно гэсэн хоёр төрлийн сонголттой. Ер нь бол эндээсээ шууд уналтыг гүйцэтгэх юм бол бид нар бол нэг сэлтгэхээс хойш суудах шаардлага байхгүй. Яагаад гэвэл угаасаа масар өндөр buying volume орж ирсэн, selling volume зөрүүд орж ирэх нь бол баг хууль тийм ээ. Окей, тийм учраас хөдөлгөөн бол орж ирэх ёстой гэдэг байр суурьаар бид нар харна гэсэн. За тэгээд үндсэндээ day дээр юм байгаа. Day дээр бол tracing төлөөлж байгаа. 4 цагийн 4 цагийн асар өндөр өсөлт хийгдсэн Fibonacci 23.6-тай импульс явсан гэхэд бол одоо яг failed гэж байж байгаа нь харагдаж байна л та. Альдины 2 дахь удаага tracing төлөвлөгөө хүрээд ирсэн 23.6 дээр tracing төлөвлөгөө хийчээд дахиад ардаас нь tracing төлөвлөгөө хийж гинэ гэдэг бол энд бол яалтчгүй fail болох гээд байна. 4 цагийн uptrend төлөвлөгөө бол reverse хийх гээд байна гэдэг таамаг бол харагдаж байна. За 4 цаг дээр төлөвлөгөө down reverse хийх өндөр магадaltaй. 4 цагийн үндсэн өмнө оройны даралт бол дэмжлэг болж өгж байгаа. Өмнө ёроолын дэмжлэг бас энд байгаа. Доошоо бол хөдөлгөөн ёроолын дэмжлэг нь бол хэрэггүй болцсон. Оройн даралтууд байж иж болно. За тэгээд энд бас оройн даралттай байгаа юм байна. Энд ёроолын дэмжлэгтэй. Окей. За тэгэхээр 4 цаг дээр хамгийн ихэнд ерөөхдөө энэ реверсийн төвшин орж ирнэ. Энэ реверсийн төвшин ийгдээд үндсэн хөдөлгөөн маань доошоо энэ хүртэл унаад энэ хүртэл унсныхаа дараагаар бага зэргийн пауз авч жагаад ерөнхий хөдөлгөөн маань доошоо дараагийн уналтыг хийх хэсгээ тодорхойлно. Энэ уналтыг хийх үү гэдэг нь бол одоогоор тэгж шууд барьж авах тийм хөдөлгөөнд бол биш байгаа даа. Ямар ч байсан 4 цагийн хөдөлгөөн бол энэ дээр аптай явж байгаа down reverse хийгдээд энд ирээд эндээс цаашаа унах юм уугүй юу гэдгийг шийднэ. За эндээс цаашаа унахгүй ч үжүүлэн тийм ээ. Яагаад гэвэл daily tracing төлөвлөгөө хүрээд ирж байгаа юм чинь 4 цаг эндээс аптай явж байгаа down болоод эндээсээ ингэж орж ирэнгүүтлээ буцаад аплаад дээшээ явж бас болно. Окей. Гэхдээ хамгийн ихэнд бол бидэнд reverse нь чухлаа. За энэ reverse-ийг л хүлээгээд байгаа шүү дээ тийм ээ. За тэгэхээр энэ reverse-ийн төвшний хөдөлгөөн үүсэх үгүй юу гэдэг нь бол одоогоор яг тодорхой биш байгаад байна. За ямар ч байсан энэ хөдөлгөөн үүсэх үгүй юу гэдгийг бас энд ингээд тавьчих. За эндээс хөдөлгөөн одоо ингээ харахаар энд reverse хийх боломжтой байснаас гадна reverse хийсэн байгаа юм. Буцаад up reverse-лж үзсэн байгаа. Тэгээд up reverse-лээд хөдөлгөөн маань up-ын reverse-ийн хөдөлгөөнөө буцаад down reverse болгоод эндээс буцаад аплаад up нь буцаад down болоод tracing тавьчраад ийм байгаа. Одоо үндсэн хөдөлгөөн маань ерөөхдөө л яхав доошоо ингэж орж ирээд tracing төлөвлөгөө хийсэн тохиолдолд ерөөхдөө ийм байдлаар хөдөлгөөн маань доошоо унаад эндээсээ үндсэн хөдөлгөөн маань буцаад reverse-лээд дээшээ өсөх бүрэн боломжтой байгаа л гэсэн ийм таамаг байгаамаа. Окей. Энэ жоохон нарийнхан байсан дээр баха. За ийм хөдөлгөөн байгаа. Тэгээд одоо бол надад яг энэ reverse айгүй чухал байна. Энэ reverse бол ялчгүй хамгийн чухал нь. Энд бол 4 цаг угаасаа reverse-лэх төстэй зон байгаад байгаа. За энэний 4 цагийн reverse гэдгийг тодорхойлоод энийг авч хаяад за тэгээ 30 минутан дээр нэг юм ирэх байгаа. Тэгээ 4 цаг дээр бас энэ хоёр маань орж ирээгүй л байгаа юм л да. 4 цагаас бол минут руу бас оруулчихвал зүгээр. Тэгээ 30 минутан дээр харах юм бол ерөнхий хөдөлгөөн маань ингэж орж ирэх юм уу? Эсвэл ингэж орж ирэх нь сэлтгүү. За ерөнхийдөө нэг иймэрхүү сэл хараад байгаа гэсэн. За Nasdaq 100-ийн хувьд гаргацсан байгаа анализа бол хойш нь тавихгүй байна. Nasdaq 100-ийн хувьд бол ерөнхийдөө buy харж байгаа. За daily time frame-ийн хувьд ерөнхий major-ийн хувьд бол after buy-тай хөдөлгөөн. За тэгээ major-ийн swing low-нд, swing high-нд, minor-ийн хувьд бол үндсэндээ сая down болсон хөдөлгөөн байгаа. Тэгээ minor бол ерөнхийдөө энэ reverse-ийг дэвшилж болно гэсэн таамаг бол байгаад байгаа. За тэгэхээр одоо бол үндсэн хөдөлгөөн маань minor-ийн хувьд down болсноос хойш ерөөсөө tracing төлөвлөгөө авчираагүй байдалтай байгааг ажиглаж болно. За minor down маань бол minor-ийнхоо ерөөсөө юг трендийг ерөөсөө зураагүй юм шиг харагдаад байна. Одоо энд ингээд харахад бол дандаа major-ын тренд зурсаад гэж байна л. Үгүй ээ, юу лээ. За plus downлал энд яг юу зураа ийцсэн юм бэл тоо.
За бүгдийг найрлах уу яах вэ? 10 минут. За бүгдийг найрлахсан ч болно. Гэхдээ эндээс би ингээ харахаар үндсэн мажорын хөдөлгөөн маань бол ерөөхдөө эндээс угаасаа л аптай л байсан харагдаад байна л да. Мажорын хөдөлгөөн бол аплал. Ерөөс тэр шигтэй апалж явж байгаа л даунлал. Энд бол trace авчрал. Эндээсээ буцааж апалж импульса хийгээл энд trace-мтэй авчрал импульс trace-мтэй импульс тэгээд reverse down болсон. Reverse down хийгээл major downтай явж байгаа л буцаал энд reverse-лэгдэж ап болол major аптай болол major аптай явж байгаа л trace авчрал импульс явал trace авчирч байгаа л хөдөлгөөн. Тэр дотроо бол minor-ын хөдөлгөөн нь бол сая энд Yorol-эгдэж down болсон байгаа. Тэгэхээр minor-ын trace-мтэй хөдөлгөөн огт ирээгүй байгаа гэсэн үг. Тэгэхээр major-ын trace-мтэй хөдөлгөөн ер нь эсвэл major бүр reverse хийж болно. Major-ын reverse-ийн төвшин бол энд байгаа. Major-ын trace-мтэй хөдөлгөөний төвшин бол энд байгаа. Тэгэхээр үндсэн хөдөлгөөн маань ерөөхдөө minor-ыг down хийгээд одоо minor-ын хөдөлгөөн маань өөрөө за энэ минийг арилгачих заяа одоохондоо юм хэрэггүй. За яг байжсэн ч болно доо. Ер нь бол. За minor маань бол ерөөхдөө down болсон trace-мтэй хөдөлгөөн авчрах шаардлага байгаад байгаа. За тэгээ daily-гийн үндсэн minor-уудыг ажиглаад үзэх юм бол энд Yorol-ыг эвдээд minor down болоод тэгээ энд орой үгсгээд энд Yorol-ыг эвдээд энд оройг буцааж эвдсэн байгаа. За энийг ерөөсө тэмдэглэхгүйгээр бол ерөөсө нэг л болчихгүй байна. Энд Yorol-ыг эвдсэн, энд оройг эвдсэн, reverse-лээд аптай байсан. Аптай байсан хөдөлгөөн маань тэнд down-тай болсон. Down-тай болоод үндсэн minor-ын Yorol-ыг эвдсэн. Энд бас minor-ын үндсэн Yorol байгаад байгаа. За энд бас minor-ын Yorol, энэ minor-ын Yorol гэж явж байгаа юм үлгөөнд байгаа. Тэгээ энэ дээдлийг бол хэрэггүй болсон байна. Доотлын minor-ын Yorol дээр ойрцсон байгаа үндсэн хөдөлгөөн маань одоо буцаад энэ дээр байгаа энэ minor Yorol руу ирэх ёстой. Энэ minor Yorol руу ирээд break-ийг хийж чадсан тохиол бас энэ лүү break-ийг хийж чадсан тохиол тийшээ явж орж ирээд daily бол илүү эрэг чиглэлдээ явна. Тэгж чадахгүй бол аль нэг minor Yorol дээр цохигдсон тохиолдолд энэ дээр юм уу энэ дээр ингээд цохигдоод эргээд буцаад явж байгаа тохиолдолд бол үндсэн хөдөлгөөн маань ерөөхдөө за цаашаа явах сонирхолтой байгаа юм байна гэдэг энэ төвшнийг бол гаргаж ирнэ гэсэн үг. Окей. За тэгээд буцаад minor reverse маань бол энд хийгдэж болно. За эднэр бол одоохондоо хэрэггүй. За ийм зүйлүүд харагдаж байна. Тэгээд одоогийн нөхцөл байдлаар би бол шууд Nasdaq дээр buy харна. Buy-ийн төвшин маань бол ерөөхдөө дээшээ намайг энэ лүү дагуулах хэрэгтэй. Хамгийн ихэнд бол энэ лүү дагуулах хэрэгтэй байгаад байгаа. 4 цаг дээр 4 цагийн down sale явсан, Yorol үүссэн, орой үүссэн. Тэ энэ орой мөн энэ орой юм шүү. Энэ орой үсээд за энд Yorol үсээд энд орой үүсэх гэж оролдоо failдсэн юм байна. За энэ Yorol энийг сайдтар шалгахгүй бол энд бол ингэж орой үүсгээд failдээд ийшээ оройгоо шилжүүлсэн. Энд Yorol нь энд шилжиж орж ирсэн. Орой нь энд байгаа. За энэ бол жоохон сэжигтэй л хөдөлгөөн байна да. За Yorol нь эндээ байгаа. Орой нь байж болох байсан уу? Байж болох байсан. Энд ч байж болох байсан, энэ ч байж болох байсан. Аль нь ч орой байж чадаагүй. Тэгэнгүүт ийшээ оройгоо шилжүүлсэн. Тэгээ хөдөлгөөн маань одоо ерөөхдөө down sale хэвээрэл байгаа. Ер нь бол цаашаа бол угаасаа down явахгүй зөө. Энд тэгээд бас нэг дутуу байгаа юм. Энийг ерөөсөө оруулж ирээгүй болохоор зураг нэг хачаарагдаад байна. За тэгээд угаасаа бол down явахгүй. 4 цагийн эсрэг явна. 4 цагийн энэ одоо daily-ийн энэ resist хүртэл явна. 4 цагийн үед энд байгаа энэ спортыг л хотлал харагдаад байна. 4 цагийн энэ спорт бол энэ дээр байгаа спорт баг. Тэгэхээр хөдөлгөөн маань ингэж л орж ирэх гээд байх шиг байна гэж харж байна. Тэгэхээр үндсэн хөдөлгөөн дээр ерөөхдөө 30 минутын дээр ажиглах юм бол 30 минутын down чиглэлийн хөдөлгөөн альтын ап болцсон байгаа юм байна. За энэ дээр 30 минут trace-мтэй хөдөлгөөнөө авчираад down impulse яваад буцаад аплаад тэгээд энэ шал худлаад зураг болчихжээ. Энэ бүр яаж чад амар хол зурчихжээ тий. За эндээс дахиад шинээр зуръя 14 минут нэлээд сунжрах гад шүү. За эндээс хөдөлгөөн бол ерөөхдөө яагаад тэгээд дээшээ ингэж гарч ирээд эндээс 30 минутын reverse хийгдээ доошоо ерөөсөө орой үүсгээгүү гэдэг шалтгаануудаар явж байгаад энд trace хийгээд энд impulse хийгээд энд trace хийгээд impulse хийгээд reverse хийсэн төвшингөө дээш нь эвдэж чадахгүй жаад доош нь reverse хийгээд энэ дээр нэг юм орой маягийн юм үүсгэсэн. Гэхдээ энэ аль нь орой нь гэж явж байгаа юм те. Бараг л энэ орой нь гэж яваад ах шиг байна.
Үгүй ээ. За эндээс л яг алдаа гарах гээд байна. Энэ орой байж болно заяа. Тэгэнгүүт ёроолоо ивдэг. Энэ орой байж болно. Тэгэнгүүт бас ёроолыг ивдэг байхад үсээр. Энэ орой байх гээд байгаа байхгүй. Тэгэхээр яг зураглалын алдаа дөрөв бол гарсан байсан байна. Энэ орой байна. Энэ ёроол байна. Тэгэхээр орой бол сая энд ивдэрсэн. Trace нь энд ирсэн 7 цагийн үед. Тэгээ одоо энэ дээр тулаад ингэсэн тохиолдолд ийшээ нэг buy орж ирнэ л гэсэн зүйл гарч ирж байна. Тэгэнгүүтлээ ийшээ нэг buy гарч ирээд хөдөлгөөн дээшээ daily-ийн resist мөргөөд орж ирсэн тохиолдолд тэндээсээ эргэлтийг хийх үү гэдэг асуулт гарч ирж штэ. Тэндээсээ эргэлтийг хийх шалтгаан байгаа юу гэвэл яах вэ байж болно л заяа. Гэхдээ тэн дээр нэлээ удах хэрэгтэй болно. Ягаад гэх юм бол энэ candle өөрөө одоо өнөөдөр жишээ нь ингэж орж ирээд ингээ орж ирлээ. Дараагийн candle ингэж орж ирэх ёстой болно. Заавал хоёр candle үүсэх ёстой. Тэгэхээр 2 өдөр сунжрах ёстой болчиход байна штэ. Тэгэхээр 2 өдрийн нөхцөл байдал үүсэхийн тулд бол хөдөлгөөн 30 минутын дээр энд заавал зохиод RSI хөдөлгөөний авчираад тэгээд үндсэн хөдөлгөөн маань яах нь дэшээ импульс авах ёстой. За тэгээд daily руу break-ийг хийчлээ гэж бодъё заяа. Break-ийг хийгээ орж ирлээ гэж бодох юм бол ерөөсөө шууд байдлаараа 4 цагийн одоо daily-гийн хөдөлгөөн 4 цагийн энэ resist-тэй тулаад эндээсээ trace хөдөлгөөн хийгээд ингэж орж ирэх ёстой болно. За эндээс бид нар buy идэж болно. Эндээс бид нар buy идэж болно гэсэн хоёр төрлийн buy гарч ирнэ. Тэгэнгүүтлээ 4 цагийн үед бол ерөнхий даун чиглэлийн хөдөлгөөн энд ороод ирэхэд бол ерөнхийдөө reverse болоод daily-гийн resist-тэй тулаад daily-гийн resist руу break хийсэн тохиолдолд дэшээ бол нэлээ өсөлт гарч ирнэ л гэсэн үг. За ийм байна. Тэгээд энэ бол Nasdaq 100 euro USD yen-ээр анализ байлаа. Баярлалаа баяртай.